Яасан юм бэ? Сая үүдэнд дараад үнслэг хийлгэе гэнэ. Доошоо зөөрүүлж хатгаад юм гэж. Энэ эмнэлэгт чинь насан турш том байгаа мó? Байна. Би том хүн байна. Йой ёо. За үзүүл явчихлаа. Одоо өнгөрсөө ёо. Хэдэн 7 хоногтой вэ? Ер нь нэлээд өссөн. Өрөөл оръё. За. Алив би. Энд чи дуу дуулж болох уу? Дуулж болно. Тэгээ таны урын санд юу байгаа юм бэ те? Байхгүй. Ядаж стинг байхгүй. 8 см. За, сайн байна. Бие суллаад урт амьсгаа аваарай. Тэвэж та. Энэ төрөх зам нэг л эвгүй байх юм. Юу? Яасан бэ? Үгүй би өөрөө гайхаад л. Цоо яаж дуудав. Цоо яаж. За яаж юм? Арай хөл бөгс орж ирээд би дараа сууж байна. Аа, сайн биш үү? Эмч нөгөө номыг үзэж ногоотой шөлийг нуусан гэсэндээ мундаг биш үү эм чи. Сайн, чи сайн эмч болноо. За. Гар бадараад наа. Тэгэн тэгэн. За одоо төрнө хурлаа. За, чиний төрөлт бол бусад төрөлтөөс ялгаатай нь хөл өгзөгийн төрөлт болоод байна. Сүүл хэсэгтээ толгой нь гарч байгаа учраас тэр хэсэг дээр хавчиж болохгүй. Тэр хэсэгт бидний завраар маш хүчтэй түлж гаргана шүү, ойлгосноо? Ойлгосон. За сайн бай, сайн сайн. За ингээ гурвуулаа амжилттай сайхан төрнө, ойлгосон? Ойлгосон. За сайн. За эхлэх үү.